Би бол ч хулгайчин гэж. Тэгэхээр ч өнөөдөр нэг хулгайнд баригдчихсан шүү дээ тийм үү? Жидүү гэдэг нэг хулгай баригдчихсан гот шүү дээ. Өөдөөс нь бид нар бол жижигхэн хулгайчаа байж л да. Урдны чинь танахыг ухаан явцсан том хулгайч нарыг ихлэ шийтгэхтэй. Тэр намайг байлгаж байна. Би бол чинь өөрөө хашаанд 5 хулгайч орж ирчээд 5 янзаар ингээд энэ нарийн их хулгайсан тэр баг хулгайсан гэж хэрлээд би 5 л хөөж гарна. Тэрнээс бол за энэ нарийн баг хулгайсан хулгайчаар нь хашаага мануулах гэж шийдвэр гаргахгүй. Тэтгэврийн өгсчүүл одоо 300-аад орчим мянган байна. Тэтгэвэр нь хэлгэж 280 мянган төгрөг. За 280 мянган төгрөгнөөс бас зээлмэл аваад бас багасчнаа нөгөөд чинь ингээ тийм. Хоригдлын зардал хэдийг өгдөг мэдхүү. Өдрийн 12 мянга гэхгүй. Тэгэхээр 30 хоног гэж бодвол 360 мянган төгрөг. Тэгэхээр өстө хоригдлыг өстө дулаан байрыг хангаад, хоолыг хийж өгөөд, тий? Аюулгүй байдлыг хангаад, тэгээд 360 мянган төгрөг зарцуулж байна. Жинкнээсээ татвар төлж исэн. Өнөөдөр ингээд хуулийн дагуу ажиллаж исэн Монгол улсыг бүтээсэн ахмадуудаа бид нар өстө хориглоод дор үзэж байгаа байхгүй. Муу мухай юмнаас ихтэй салт сурах. Энэ бохор юм байвал бохор гэж хэлж сурах. Хулгайг нь хулгай гэж хэлж сурах. Хууль зөрчсөн, хууль зөрчсөн гэж ярьж сурах.